Иргэд төлбөр тооцооны зөвшөөрөгдөөг хэрэгсэл болох койны арилжаанд оролцсноор хөрөнгөөрөө хохирох хэрэгсэлтэй гэж мэрэгжлийн байгууллагын сануулж байна. Улсын гурлын эдийн засгийн байнгын хорооны ажлын хэсгийн гишүүдийн хувьд виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулийн төслийг боловсруулж эхлээд байгаа юм. Тухайн хууль батлагдсан тохиолдолд койнуудын арилжаа эрхлэгчдийг бүрдгэх хяналт тавих боломжтой болно гэж улсын гурлын ажлын хэсгийн гишүүд үзэж байна. Албаныхны мэдээлэлээс үзвэл койнуудын арилжаагаар 2021 оны эхний агс жилийн байдлаар нийт 2.80 төгрөгийн борлуулалт хийгдсэн байна. Манай улсад койнуудыг төлбөр тооцооны албан ёсны хэрэгсэл тооцдгүй. Хуулийн ямар ч зохицуултгүй байна. За иргэдийн хувьд орон байр, машин тэргээ худалдах юм уу? Зээл тамрагдаж койн худалдаж авч байгаа нь эрсдэлтэй. Эцэст нь хариуцах ямар ч эзэнгүй учраас тухайн иргэн өөрөө л хохирно гэдгийг мэрэгжлийн байгууллагын сануулж байгаа юм. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны ажлын хэсгийн хувьд виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулийн төслийг боловсруулж эхэлсэн байна. Койн гаргах гээд ирж байгаа байгууллага бол мэрэгжлийн холбооноос дүгнэлтээ гаргуулна. Мэрэгжлийн холбоо экспертүүдийнхээ тусламжтайгаар энэ технологийн хувь шаардлага хангаж байна уу? Яг тэр алгоритм зүйлүүд нь одоо шаардлагад нийцсэн үү гэдгийг. Тэгэхээр үйлчилгээ үзүүлж байгаа биржүүд үүнийг одоо тэр койнуудаа бүртгэж авах та нилээд сайн анхаарч ажилласны үндсэн дээр аав. Яг тэгэхээр эргээд энэ бирж үйл ажиллагаа явуулж байгаа биржүүд бол өөрсдөө бас энд хариуцлах хүлээн энэ хуулиараа бол. За одоогийн холбогдох хууль яривал аж ахуйн нэгж байгууллагууд ямар ч төрлийн койныг төлбөр тооцоонд ашигласан тохиолдолд хариуцлага хүлээх зохицуулалттай байна. Хүмүүс койнуудын арилжаанд оролцсоноор хэзээ нэгэн цагт мөнгөө алдахад хүрэх эрсдэлтэй гэж олон улсын санхүүгийн хориг арга хэмжээ авах байгууллагууд ч байнга сануулж зөвлөмж ирүүлсэн байна. Хүмүүс одоо хөрөнгө оруулалт хийхдээ хувьцаа худалдаж авахдаа бонд худалдаж авахдаа тухайн хувьцааны ард байгаа аж ахуйн нэгж ямар үйл ажиллагаа явуулдаг вэ? Тухайн үйл ажиллагаанаас үүдэн авсан хувьцааных нь үнэлгээ нь өсөх боломжтой эсэхийг хянж одоо бодож иж авдаг бол крипто валютын ард ямар ч бодит үнс нь багхгүй. Юу байгаа вэ гэхээр түргэн хугацаанд амар хэлбэр аргаар мөнгө олох гэсэн хүмүүсийн одоо сэтл байгаа. Энэ сэтлүүд нийлээд одоо крипто валютыг олон улсын зах зээл дээр одоо иргэд одоо түргэн одоо амар хэлбэр аргаар мөнгө олох тийм сэтгэлийг л үүсгээд байна гэсэн үг. Европын холбооны төв банк, Европын холбооны үнэ цаасны зохицуулалтын эрх бий байгууллагууд, энэ дэлхийн томоохон гүрнүүдийн төв банкуд бүгд мэдээлэл хийж байгаа. Мэдээллийн гол агуулга нь ер нь бол таны виртуал хөрөнгийн үйлчлэгэнд хамрагдж байгаа үед бол та өөрөө эрсдлийг өөрөө нэгдэр давраа. Хоёрдугаар та өөрийн алдаж болох буюу харамсахгүй хэмжээний хөрөнгө оруулалт хийж азаа туршираа. Энэ бизнесмен өөр аз туршилт хизээ үн өс хизээ буурах хинч таар хүрсгүй. Нэгд хоёрдугаарт нь та нэгэнт энэ харилцаанд орсон тохиолдолд өөрийгөө эрслээс хамгаалахаас гадна бусад хамгийн ойр дотны иргэдтэй аав ээж ахトゥ амар садна бити уруудтаараа яг энэ маань өөрөө понзи схийн буюу залингийн схийн болох хэрэгждэг. Яг бол эцсийн худалдаа авахчд хамгийн сүлд хохирч үлдэх учраас хамгийн ойр дотны бити тийш уруудтаа гэдэг ийм мессежүүд өгч байгаа. За цаашид хууль батлагдсан тохиолдолд санхүүгийн зохицуулахороо койны үйлчилгээ үзүүлэгчдийг бүртгэх хяналт тавих холбогдох өргөдлөг амлалыг авч үзэж шийдвэрлэж байх боломж бүрдэнэ гэж албаны төлөөллөлүүд үзэж байгаа юм. Улсын хурлын хууль зүйн байнгын